өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Ээж тэр хоёр үгийнхаа үсэг цэсүүлчихэд үсч онгоо үгүй үсэнд цэсүүлчлээ. Тэгвэл дараа хүн ихтэй олчих магадгүй. Өнөөдөр ээж хааж хүлээ. Эднэ. Алтаас удаа хаа. Йее, би тэгээд алтаас утаага агаа нэр дээр. Окей. За богийн шив шин iPhone 12 Pro Max аваад. Та-да. Бай бай. Хоч хоцод байдгийчтэй. Яг голден кадр авсан манайхаа. Вау, ямар амар дуртай байна машин. Яг нэг манай ажлын урд талд байдаг. Тэмээ байлаас авчлаа. Та-да. Хоочин 8 Plus-ыга бараг 6 жил барьлаа да. Баярлалаа. Тэрийгэ трейд хийчлээ манайхаа. Трейд хийсэн чинь $830 хямдарч байна. Гоёагац. Өнөөдөр хямдрал нь эхэлж байгаа юм байна шүү. Би дөрөв гэртээ ирээд хоёр хүүгийнхаа үсийг угаачаад Ата ганзар гарах хэрэгтэй авах гэж байна. Федерал бай манахаас нэг 15 минутын газар. Эж ойхо. Манай энд нөгөө модны энэ хүүн байдаг шүү. Манахаа энэ хараа. Стаймэр байгаа ингээд бүр гадаа баг явуултгүй. Модны хүүн хийсэд нүүр ааман дээр ирж наалдаад ингээд нүүр захтнуулаад маск тагаал явуул. Арай гайгүй. Нэг намаагүй Монгол тахад нэг амар модны хүүн бүр гардаг гэсэн шүү. Энд чсэн манахаа адилхан. Яг гэдэг сизн ирэхээр амар хөвөн гарна. Миний хоёр үгүй ийм хөрх өсөж суулцсан. За манай хоёр алтаас утаага хоёр агаа дээр инээд өнөөдөр амралтын өдрийг хөвчөлтэй сайхан өнгөрүүлж байна. Манай Вашингтон мод ч ингэж иргэн тойрно. Мод шүү дээ. Өнөөдөр тэнгэр жоохон бүрхэг. Жоохон сэрүүн талтай. Та нарын минь оршин суугаа газар ямар байна? Энд нэг л сайхан дулаарч өгөхгүй нэг цаанаал нэг сэрүүхэн. Эж төр сивил Costco-д орж ирэв. Эхлэн анги хүнсээ цуглуулаа явж. Costco-д зуны юмнууд аяг хоороод ирчих. Комбочи бүр амар хямдхан болсон ш манайха. Гэ дотроо 6 ширхтэй. $13 байж байгаа 8.50-с өччих. Вау, найс. Заавар снийг авъя. Энийг авчих юм байна. Аа, зөвхөн ихтэй 2 биллион пребиотиктай байна тий. За, ээж дээр ихтлэн оргийн Costco-гоос хүнсээ цуглуулад за, юу авснаа харуулах уу гээд. Mineral Arshan Cranberry авлаа. За, манай хүүхдүүч Seaweed сайд нь тий. Seaweed авлаа. Сүг тий, сэвэд ер нь амьдрал. За, сүг авлаа. Энэ ани фикс манайх орон унтахтаа нэг хоёр ширхгийг халуун усанд хийгээд унтаад маргааш өглөө өртгөн маш сайн гаргадаг. За, сожиум багтай бекон авсан. Ийм нөө чипс авлаа. Органик чипс энийг идэхээр авокадо авлаа. Энэ хараа хаймс дагуулж авлаа. Ээжийн дуртай чиз авлаа. Ээж манай ээж нь анар жимсэн дуртай, жимсний жүүстэн дуртай тийж. Надаа манай хоёр нь агаа хоёр агаатай тоглож байгаа хүүхдүүдтэй айскрим авлаа. Нэр ийм саван ирсэн байна манайха. Ийм саван ирээд яасан бэ гэсэн чинь $8-ын саван 50% хямдраад $4 болсон байна гэ. Дөрөв шилх гэн. Тэгэхээр нэг нь $1 гэсэн үг. Тэгээд гурван дөрөв таг саван авлаа. За, энэ удаг ээж хоёрын Costco-гийн шоу. Ийм боллоо манайха. Өнөөдөр ширээсээр хаацсан хагсан өдөр өчтөр нөө хоёр дахь дозоо хариулаад ширээ биен жоох эвгүүцээд нэг юусэндэж реакшн өгөө те. Тэгээ толгоо нь өвдөод хамрынх нь ингээд угруу хатгаад өвдөд байгаа гэсэн.
хамаг бие нь ингээ янгнаад би болохоор зүв зүгээр л энэ. Тэгээд ингээ зар тавиад хаац өнөдр ош юмга. Хувийн юм чи сайхан юм да. Би дөрөв эргэж ирчихсэн. Ээж юурээс ирээгүй баг Монголоос ирсэн хойш анх удаа. Монголоос ирсэн хойш ирчихсэн. За л ээж Монгол уу. Тэгээд хувийн юмтай болохоор ингээ дураараа хааж хаяа л бүгдээрээ. За ээж хоёр хүү ороорой. За ошиами тороорой. Тэ миний хүү уух юм ах юм уу? За. За ээж ошиами таарч ирдээ. Мөнгө их хийсээр байна уу? Ээж харам манай бүх цэцгэн цэцгэлсэн шүү дээ. Та энийг хараа бүр бүрэн цэцгэлсэн. Энэ хулангийн өксөн. Бунза. Бунза. Энэ хонгороогийн өксний нараас та бүрэн цэцгэлсэн. Ийм гоё. Тэ. За энд болохоор ээж өөрөө хэн тавьсан? Энэ болохоор ганагч өксөж. Бүрэн цэцгэлсэн. Ганагч өксөн. Энэ манай догийн өксөн бас бүрэн цэцгэлсэн. Ээж энэ дээхийг өөрөө тариа явуусан. Хайтин. Ийм гоё өксөн байгаа зэшээр бүр ургаж авч ирээ. Тэр манай зурлагийн өксөн. Тэр дээр байгаа. Тэр ээж өөрөө тавьсан. Манай зүр аяга ургасан. Сайн байцгаана уу? Бүгдээрээ сайхан амарч байна уу? За сүүлийн удаагийн хоёр бичлэг амар дуу муутай болсон. Та нараас хүлцэл өчий. Ягаад гэхээр Vogue-ийн iPhone 8 Plus-аар бичлэгээ блогоо оруулдгийг та нар мань мэдчихэв. Энэ iPhone 8-аа Vogue-ийн 6 жил ашигласан. Тэгээд яг үнэхээр ингээд бичлэг хийхээр ингээд дуун чаашаа ороод блог хийхэд бол ингээд шаардлага хаахгүй улмаас тэгээд шинэ утас авах уу, шинэ камер авах уу гэдэг надад сонголт ирсэн. Тэгээд Vogue-ийн судалгаа хийж агаад ерөнхийдөө ингээд блог хийдэг хүмүүсүүд те ямар камер ашиглаж ийн эсвэл утас ашиглавал адилхан байна уу? Ер нь ингээд дуун адилхан байна уу? Дүрс нь адилхан байна уу гэдээ ер нь бол нэлээд хэд хоног судалгаа хийсний үндсэн дээр iPhone 12 Pro Max аваад энэхүү блогийг оруулж байгаа танартаа. За яагаад энэ сонголтыг хийсэн бэ гэхээр ерөнхийдөө би бол Google-с, YouTube-с нэлээд судалгаа хийж үзсэн. За ингээд блог хийдэг хүмүүс маань ер нь бол Sony ZV эсвэл Canon. Энэ хоёроор юм одоо жижигхан камер байгаа хгүй ашиглахад маш хялбархан. Тэгээ энэ хоёр төрлийн камер маань ерөнхийдөө нэг 600 хэд 700 хэдэн доллар гэдэг юм байна. Тэгээд энэ одоо камера авал надад юу шаардлагатай вэ гэхээр надад нэгтэн заашаалал 700 долллараар камер авах шаардлагатай. Хоёрт нь тэ одоо ингээд бичлэгээ бичих одоо карт шаардлагатай, одоо memory card шаардлагатай. А гуравт нь болохоор одоо би ингээд камера барьж явах надад ингээд бариул хэрэгтэй. А дөрөвт нь болохоор надад одоо ингээд микрофон хэрэгтэй. Дууг маань одоо цэвэрхэн бичиж явах микрофон хэрэгтэй. Тавт нь болохоор камерда би ингээд одоо зум яас тустай хөдлөж авах хэвээр. А хэрвээ надаа ингээд компьютер байхгүй бол би дахиад компьютертай болох шаардлагатай. А тэгээд би маш бас дээрэс нь ажиллагаатай байлээ. Ингээд камераар бичлэг хийхээр одоо шийдэл би ингээд бичлэг биччихээд камернаасаа компьютер руугаа одоо бүх одоо зураг бичлэгээ хуулна гэсэн үг. Тэгээд компьютер руугаа хуулаад компьютер дээр эдит хийгээд маш хурдтай газар би бичлэгээ блого YouTube руу оруулах гэсэн үг. А хоёр дахь сонголт маань iPhone. Одоо iPhone 12 Pro Max-ийг бичлэг хийхэд зураг авахд бол үнэхээр тэр Sony-то Canon-та гэдээ харьцуулсан бичлэгүүд маш олон байгаа аахгүй юу. За энэ талаасаа ингэж одоо яг Canon-аар бичлэг хийлээ. Энэ талаасаа 12 Pro Max-оор бичлэг хийлээ гэдээ хоёулг ингээ харьцуулсан хүмүүсүүд гэдээ маш олон төрлийн блог хийсэн байлээ. Одоо сүүлийн үеийн утаснууд бол камер бол үнэхээр гайхалтай сайн болсон. Дээрээс нь надаа угаасаа хуучин микрофон байна мэйсэн. Камераар одоо урд нь би блог хийж байгаа болохоор надад юм ажиллагаатай санагдсан л да. Ер нь ингээд тэгээд яг хүмүүс зөвлөгөө өгсөн хүмүүс ч гэсэн да ер нь бол ингээд камераар бичлэг хийхээр аюу тийм ажиллагаатай байдаг. Гэтэл яг ямар төрлийн блог хийж байгаасаа шалтгаална гэж байгаа байхгүй юу? А Vogue-ийнх нь блог болохоор зөвхөн өдөртмийн одоо амьдралаараа хийдэг байсан. Сүүлийн үед хувийн бизнес аваад энэ маань жоохон өөрчлөгдөд блог оруулах хугацаа маань гэж жоохон хойшлогдсон. Тэгтээ Vogue-ийн блогороо хөвчлэн сурсан мэдсэн чаддаг зүйлээ те та нартайгаа хуваалцах хичээдэг. Мөн
одоо өдөр тутмын амьдралыг хизээш давтагдахгүй нандин мөчүүдийг одоо буулгадаг болохоор богид нь бол тийм яг бүр тийм өндөр шаардлагатай одоо мэрэгжлийн шаардлагатай гэсэн үг шүү дээ. Тийм бол камер шаардлагагүй. Тиймээс богийн Pro Max худалдаж авсан. За ингээд утсаар блог хийхэд давуу тал нь бол маш их байдаг. Надад бол ингээд зөвхөн камер шаардлагатай. Камера нэг 20-30 долллараар л авчин. За нэг суур нэг 30-40 долллараар л авчин. Тийм юм аа. Тэгээд утсан дээрээ ингээд гоё бичлэгээ хийлээ. Би хүмүүс намайг нэрэ блогоо ямар app ашиглаж хийдэг вэ гэдэг. Би болохоор Movie app-ыг ашиглаж хийдэг. Ашиглахад маш амархан. Одоо утсан дээрээ бичлэг хийгээд зурга аваад тэдгээ Movie app руугаа одоо татаж авчраа. Тэрэн дээрээ edit хийгээд тэгээд шууд байгаа газраасаа YouTube руу оруулах боломжтой. iPhone-оор болоо блог хийхэд давуу тал бол маш их байгаа. Хэлбэрхэд маш амархан. Шууд байгаа газраа утсан дээрээ edit хийгээд байгаа газраасаа шууд YouTube руу оруулчих. Тийм болохоор блог ин гар утсыг сонгож одоо блог оруулахаа шийдсэн. Ингээд өнөөдрөөс эхлээд та нар манд блогийн блогийг iPhone 12 Pro Max-аар хийж байгаа гэдгийг мэдэх боллоо. Ингээд сүүлийн удаагийн хоёр бичлэг үнэхээр дуу муутай болсон. Уучлаарай. Төмөнтэй уучлах хүсье. Гэхдээ хизээч одоо давтагдахгүй маш нандин мөчөөд бичгдсэн учраас блог нүдэн анаал ингээд оруулсан байгаа. Тэгээд үсгэд маш та чихэн чертээ те ингээл нэг дуун чангараал нэг багсаал тэрийг бол ойлгож байгаа. Гэтэ та нар минь ч гэсэн ойлгож богёо хүлээж аваараа гэж хэлмээрээ. Тэгээд сүүлийн үед чи манахаар сони юу болоо? Ээж маань гинт бэлэг бариад бид нар дээр хүрээд ирсэн. Тэгээд ширээд бай маш баяртай аа. Манай хоёр хүн маань ч гэсэн том ээжигээ ирсэн болохоор үнэхээр одоо ингээл зүгээр хэлхий аргагүй бид нар бол маш аз жаргалтай байна. А тэгээд ширээ тойм нэрэ вакцины илгүүлсэн манайхаа. Бараг 5-6-7 хоног юм ширээ тойр нь ажлын шаардлагаар нэгт вакцина илгүүлсэн. Тойр болохоор Модерна илгүүлсэн. Америк нэгдсэн улсад үйлдвэрлсэн. А тэгээд хэд хоногийн өмнө тойр 2 дахь тунгаа илгүүлсэн. За 2 дахь тунгаа хийлгүүлээд манайхаа бас анхаарах зүйлүүд байгаа. Ширээ тойр болохоор хоёулаг адилхан Модерна хийлгүүлсэн. Хоёулаа адилхан өдөр хийлгүүлсэн. За тэгээд вакцина хийлгүүлсэн өдрөө болохоор богийн одоо яг тариулсан газраа яг ийм байгалийн гаралтай чулуу тавьсан. Одоо жишээлбэл миний энэ зүүсэн одоо яг хар чулуу, хаш эрдний чулуугаа жишээлбэл би яг энэ зүйлтэйг энэ дээр ингээ байн тариулсан газраа тавиад байсан. Энэ маань яг байгалийн цэвэр гаралтай манах юм хүүтэн чулуу байдаг шиг байгалийн цэвэр гаралтай чулуу. Тэрийг ингээ ямар чулуу байсан бол тэрийг яг ингээ байгалийн цэвэр чулуу бол ингээ тэрийг тариулсан газраа тавиад тэгээ ерөөсө хүүтэн өстөө юм уухгүй. Би бол тэр өдөр халуун шүлтөө ол идсэн. Айл бол ингээл бүлээ ус, бүлээ цай уусан. Оройн усанд ороагүй. Тэгтээ яг тэр өдөр орой богд нэм ам халуун оройгоо тийм жоохон халуурж байгаа мэдрэмж төрсөн. Тэгтээ халууны өцгөр халуун байхгүй. Тэгэл богийн орой усанд орохгүй шууд унтаад гэсэн өглөө нь босоход миний би яг ингээл зүгээр хэвийн байдалд орсон байсан. А ширигийн хувьд яасан бэ гэхээр шири одоо ажиллаа хийж байхдаа маш их хэмжээгээр хөлдөрсөн. Хөлдрөөд халууцсан учраас ширээ хүүтэн их хэмжээгээр уусан. А тариулсан газараа гээд над чиг бол юм эрдний чулуу тавиагүй. Тэгээд оройн нь орж ирээд хөлдөрсөн байсан учраас шууд усанд ороод тэгээ унтцсан. Тэгтээ тэр оройн ширээд яг юм халуурж байгаа мэдрэмж бас төрөөд надтай адилхан. Тэгээ халууны нүцгэр халуун байхгүй. Нилээд юм нилээд орой ол ширээ тамирцсан байдалтай байсан. А маргааш өглөө нь босоод ирсэн чинь шири бүрстэ ямар ч тамир тэнхээ байхгүй. Бүр ингээд ажиллах ямар ч ингээд тий чадвар байхгүй. Маргааш өглөөс ирсэн. Бид хоёр чинь тавтхи өглөө тариулаад тэгээд нөө тавт өдрөө ажиллаад хоёул оройн хаагаад хагсаа өдөр битээрч ажиллах байгаа шүү дээ. Монгол хоолны өдөр байдаг. Маш ачаалттай өдөр байдаг. Тэгэд би бол ингээд зүг зүгээр шири маань бол ингээд ажиллах ямар ч чадвар байхгүй. Боги би бол тэгээр ажиллаж чадахгүй нэ. Тэгэд өнөөдөр бол ингээд ажилла хаахаа сур аргаалга. Миний найз ажил дээр очиод ингээд хаалган дээрээ тий бид нэр өнөөдөр 2 дахь тунгаа хийлгүүлсэн. Тэгээд үнхээр ажиллах одоо чадваргүй байна уучлаарай гэж бичиг хатчих гээ. Тэгээд боги ээж гээд эд нэвэн бид гурав ош юм яваа бичиг хатчаад. Тэгээд бичиг хатхтаа би ингээд хүчиг дээр 2 дахь тунгаа тариулсан. Тэгээд өнөөдөр ингээд тоогооч маань тий ингээд ажиллах чадваргүй ингээд үнхээр ингээд feeling sick одоо ингээд ямар ч ингээд ажиллах чадваргүй байгаа учраас бид нэр хаалаа гэж бичиг хийгээд орхицсан. Тэгээд орхицсан чинь
дараагийн бүтэнсэн өдөр нь болоо. Тэгээ дараагийн нэгд өдөр нь ажилдаа ирсэн чинь хагсаа өдөр нилээд олон кастом бүр 78 ингээд мист кол хийсэн гэдэгт та нар манай ажил дээр нэгд өдөр очиод ингээд уцаа шалгасан чинь ажлын уц дээр бүр 78 мист кол ирсэн байсан. Тэгээд нэг өдөр нэрсэн чинь манай зарим кастомуд ирсэн байгаа байхгүй юу. Өө ингээд танаа юундээ цонхон дээр бичиг нагаад өргөцсөн байсан. Тэгээд яг ойлгож байгаа би өөрөө тгсэн манай дүү тгсэн эсвэл манай хөрш тгсэн эсвэл манай хамаатны хүмүүс ингээд аюух юм сайд эффект өгсөн. Бид нар бол ойлгож байгаа гэд ихэнх хүмүүс нь вакцинд хамаарцсан болохоор аюу сайн хүлээж авсан. Харин та нар минь хоёулаа тунгаа хийлгүүлжээд ямар ямар одоо реакшн ямар ямар сайд эффект ч юм уу бид чи ямар ч өөрчлөлт орсон бэ? Энэ талаар энэ коммент хийсэт бичээрэй. Бас та нарыгаас яасныг мэдмээр байна. За Vogue-ийнхэн хувьд бол ямар ч өөрчлөлт өгөөгүй. Өнөөдөр тэгээ ширээгийн хөдөлгөөр дараагийн өдөр нь ажиллах одоо ямар ч чадвар байхгүй учраас ингээд гэртээ үлдсэн. Ерхийдөө ингээд хүүтэн хар үлсэн цутгаал ингээд хамарных нь уур ингээд амар юм өвдөөдсөн гэсэн. Тэгээд юуруусэл ингээд баг гар хөлөөч таахгүй ингээд би ингээд ерхийдөө яангэс гэж өвдөл. Тэгээд халуураад байгаа юм шиг мэдрэмж төгөрөөл. Хагсаа өдөрчөнгөө яг тийм байсан манай ширээ. Тэгэл ээж хөрх юм халуун цай чанж өгөөл халуун сайхан хоньны махта шүл хаа шүл хийж өгөөд тэгээд ерөөхдөө орой тийш арай гайгүй болоо. Тэгээд бүтэнсэн өдөр нь ерөөхдөө хэвийн байдалд орсон. Тэгээд тийм болохоорс та нар минь нэг хоёр дахь эхний тун дээр бол юусэн ямар ч асуудал байгаагүй. Битөр бол эхний тунгаа хийлгүүлчихэл орой нэрэл усан дорол ямар ч асуудал байгаагүй. Хоёр дахь тун дээр бол ширээт хоёр дээр хоёулын дээр нь тэг бас өөрчлөлт мэдгдсэн. Яг тэр нөө тариусных оройн яг тийм халуураад байгаа мэдрэмж төрсэн. Жохоо ядраад байгаа мэдрэмж төрсэн. Гэхдээ дараагийн өдөр нь бол эрс өөр мэдрэм. Би бол зүг зүгээр ширээ бол ингээд амар сайд эффекттэй болцсон байсан. Тийм болохоор ингээд та нар маань ингээд хоёр дугаар хийлгүүлэх гэж байвал бас богийнхоо тэг хийсэн зүйлийг бас хийгээд үзээрэй. Тэр маань юу байсан гэхээр тариусан газраа ямар нэг юм оо байгалийн гаралтай хүүтэн чулуу тавиад ер нь халуун бүлээн цай хоол идэж уугаа. Тэгээд оройн усанд ороогүй. Эмийг аж мэдгүй. Та нарын туршаад үзээрэй. Бас хэрэг болж магадгүй. Ингээд манай гэр бүлтэй үргэлж хамт байдаг та нартай маш их баярлалаа. Ингээд маш их ажилтай байгаа учраас бас ойр орхон блого оруулж чадахгүй байгаа. Түмэндээ өргөлцөл өчи. Ингээд биднэртэй байн хамт байдаг та нартай маш их баярлалтай шүү. Утгуу бүгдээ блогоор ойр орхон уулзна. Оо! Хоёр бааны. Аа! Хоёр туулаа манайхан яг манай энэ ара манай энэ гэри яг энэ урд юм манай хоёрыг хараа манай хоёр туулаа барих гэж байгаа гинэ миний хоёр хүнд барих туулаа гэж байх уу аа айлгчлаа да чаавс Бүгдээрээ сайхан амраарай. Night night. Утгуу баяртай уулзъя. Манай Вашингтон мужид ийм сайхан нар жаргаж байна. Эргэн тойрон дүүр мод. Сайхан шүү манай муж. За ээж хоёр сайхан залуу. Усанд ороод унтж амрая да бүгдээрээ. Бүгдээрээ сайхан амраарай. Night night. Утгуу баяртай уулзъя.